1968 оны 9-р сарын 2-нд төрсэн Рагад Садам Хусейн. Тэр Иракийн ерөнхийлөгч Садам Хусейны охин ба Авда хайртайч бас үзэн яддаг нэгэн. Аюугаа нинжин сэтгэлтэй нэгнэж дурсдагч нөхрийг нь хөнөөсөн авыгаа бас үзэн яддаг. Тэр Садамыг унсны дараа 7 жилийн турш зогцсон боловч Иракийн ард түмний төлөө зогсож ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшин шин Иракийг байгуулна гэж сурталчилдаг. Иракийн аврагчуу эсвэл дараагийн дарангуйлагчуу. Өнөөдөр чөтгөрийн гүнжгэгддэг Рагад Садам Хусейны амьдралыг өгүүлэх болно. Рагадыг танилцуулахаас өмнө зайлшгүй ярих хэрэгтэй хүн би. Тэр бол түүний аав Иракийн 5-р ерөнхийлөгч Садам Хусейн. Садамын амьдралыг үнэлэхэд хэцүү. Түүнийг харилдаг хүмүүс түүнийг бурхан гэж үздэг, үзэн яддаг хүмүүс түүнийг чөтгөр гэж тооцдог. Иракийн ард түмний хувьд тэрээр дарангуйлагч, Америкийн нэгдсэн улсын хувьд гол байсан байв. Гэхдээ ямар ч байсан Садамыг дайчин нэгэн гэж үнэлэх америкчууд бий. 1956 онд дөнгөж 19 настай Садам барууны колончлогчдын гараас эх орно аврахаар шийдэн Арабын Бат намд илсэв. Тийм ч учраас тэрээр идвэх гаргаж Иракийн хаан 2-р Фейсал Иракийн ерөнхий сайд Абдул нарыг хөнөөхөд оролцож эсэргүүцлийн туйсыг цусаар бичсэн. Гэвч тэр үед Садам харьцангуй төлөвшөөгүй байсан тул 1960 онд 23 насандаа Садам баривчлагдаж шоронд хоригдсон цаазаар авах ял авсан. Цаазын ялыг амжилттай гүйцэтгэж чадсан бол дэлхийн түүхэнд харгас хүн нэгээр зөрөх байлаа. Гисэн хэдий ч Садам хувь заяагаа өөрчилсөн. Цаазлагдхынхаа өмнөх өдөр тэрээр оргож тигр мөрнийг сүмхэн гаталж амжилттай зогтож чадсан байна. 1963 онд Батнам эрх баригч нам болж Садам улс төрд иргэн иржээ. Одоо түүний нам засгийн эрх барьж байгаа тул тэр аливаа асуудлыг шүмжлэхгүй чимээгүй харцуулсан. Гэхдээ Иракийн засгийн газар авилах хэл хахуул дидэгдэж нөхцөл байдал улам хүндэрэхэд Садам дахин тэсгээ болж тухайн ерөнхийлөгч Арифиг шүмжилж эхэлсэн. Үүний үр дүнд нэг жилийн дараа Садам дахин 3 жил хоригдов. Садам 1967 онд л Бат намын тусламжтайгаар 2-р удаага шоронгоос амжилттай мултарч чадсан юм. Тэр өөрийн ур чадвараараа намынхаа 2-р командлагч болсон. Чухам энхүү 1967 онд түүний өхөн Рагард мэдээлсэн. Тэр үед Садам Иракт төрийн эргэлт хийж байсан бөгөөд эхнэр охиноо анхаарах завгүй байсан тул охины нөхцөл байдал тийм сайн байсангүй. Нөхцөл байдал өмнө самууд автаж гэр бүлийн гишүүд хүртэл сандарч байв. Гэвч эцэст нь Садамын үеэл Ахмад Хассан Албакар Иракийн хяналтыг амжилттай булан авч Садам аяндаа улс төрийн замд том алхам хийж аюулгүй байдлын сайдаар томилогдсон. 1969 онд Садам аль болсоор Бат намын удирдагч болсон. Гэвч дөнгөж тогтворцсон Ирак жилийн дараа эрс өөрчлөлтөнд оржээ. Мөн энэ үед Египтийн ерөнхийлөгч Садатын удирдлагаар Египт Америкийн нэгдсэн улстай тохиролцоо хийж, мөн Израильтэй холбоотон болсон бол Арабын орнууд үнийг хөндлөнгөөс харж байв. Америкийн нэгдсэн улсыг дарахын тулд зөвлөлт холбоот уусч, Иракт хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж эхэлсэн. Гэвч зөвлөлтөөс их хэмжээний тусламж авсны дараа Иракийн ерөнхийлөгч Ахмад Хасаны хүсэл тэмүүлэл хурд оцтой тэлж, галзуу радикал үзэлтэй болжээ. Ирак дахин үмэн самунтай болж, засгийн газрын дотор янз бүрийн дуу хоолой гарч эхэлсэн. 1979 онд тэр суудлаасаа бууж үнэ зэрэгцээ Садам Хусейн амжилтанд төрж, Иракийн цус ба галын шинэ бүлэг аль болсоор эхэлсэн. Бидний мэдэж байгаагаар Садам консерватив удирдагч биш байсан тул засгийн эрхэнд гарсны дараа тэрээр зэвсгээ түрмгийлэн өргөжүүлсээр байсан боловч өмнөх ерөнхийлөгчийн алдааг давтахыг хүсээгүй тул тэрээр өсөлдөгч Иран орнтой болгоомжтой харьцаж байв. Арабын орнуудын нүдэн дээр Перс улс болох Иран үргэж тэдний цөм байсан. Ираны эсрэг тэмцлийг нь Арабын бусад орнууд баатар улс гэж үздэг байлаа. Иймхүү 1980 онд Иран Иракийн дайн аль болсоор эхэлсэн. 8 жил үргэлжилсэн дайнд тоо томшгүй олон энгийн иргэд амиалдан мөн иргэдийг нүүлгэн шилжүүлж Пужингийн чимээ дэлбэрэлт нь хүмүүсийн өдөр тутмын амьдралын нэг хэсэг болсон. Анх газрын тосоор баян байсан Ирак дайны үеэр ажимдаа балгас болж нуурав. Чухам энэ үед Садамын охин Рагад аав нь ийм харгас хэрцгий хүн болсныг үнэхээр ухаарчээ. Энэ үед Садам 16 настай Рагадад гэрлэхтэй бэлдэрээ гэж хэлсэн. Түүний нөхөр нь Садам Хусейны бие хамгаалагч Камайл гих залуу. Камайл Иракийн Саладин мужид чинэлэг гэр бүлд төрсэн. Тэр багасаал асуудал үүсэх дуртай байсан. Түүнийг гэрийнхэн нь ерөнхийлөгчийн хамгаалтын албанд оруулж чадсан байна. Үүний үр дүнд Камайл Иран Иракийн дайны үеэр томоохон хувь нэмрийг оруулжээ. Садам нэгэн өдөр фронтын шугамыг шалгаж байгаад харамсалтайгаар тесрэх бөмбөгтэй таарчээ. Үүнийг харсан Камайл тэр даруй Садамыг газар шидээд Садамыг аюулаас зайлуулав.
Садам босоод залуу руу анхааралтай харжээ. Камил залуухан ирээдүйдээ өөрт нь үнэнч байхыг хараад тэр даруйдаа баяр хөөртэй болж улмаар охинтойгоо сүү тавьсан байна. Хэдийгээр охин өмнө нь Камилтай уулзаж байгаагүй ч түүнийг зөвшөөргөж дарамтласан. Хэдийгээр энэ нь тохиролцсон гэрлэт байсан ч Рагат түүнтэй сайн харилцаатай болсныхаа дараа Камил үнэхээр сайн нөхөр гэдгийг мэдэрч Аажмаар түүнтэй сайн харилцаатай болсон. Гэвч тэд гэрлснээсээ хойш нэг жилийн дараа санаанд оромгүй байдлаар Камил Рагатын ах Садамын том хүү Удайтай зөрчилдсөн байна. Ингээд орогнол хүссэн хосууд хамтдаа Йордан руу зүгтжээ. Садам энэ мэдээг сонсоод ихэд уурсан ч Иран Иракийн дайнд дарагдсан тул энэ асуудлыг хойш тавихаас өөр аргагүй болсон. 1988 онд Иран Иракийн дайн нэгдсэн үндэсний байгууллагын оролцоотойгоор дуусч анхнаасаа баян байсан Ирак сүржээ. Хэдэн арван тэрбум ам долларын гадаад валютын тэнцэл шавхагдаж үндэсний хүч нь ёроолдоо хүрв. Хэрв жирийн ус байсан бол хөгжин дэвшиж бүх хүчээ эдийн засгийн бүтээн байгуулалтанд зориулах боломжтой байсан ч Садам тийм хүн биш. Харин дайны галзуу хинэтэн байсан юм. Харин удалгүй 2 жилийн дараа тэр Кувейт рүү довтлоо. 1990 оны 8 дугаар сард Садам Кувейтийн нутаг дэвсгэрийг бүхэлд нь аянгын хүчээр эзэлж дэлхийн нийтийг цочирдуулсан. Кувейт нь хойд талаараа Ирак, өмнө талаараа Саудын Араб, далайгаар Ирантай хэлдэг. Энэ нь манай эртний 7-р зуунаас Арабын чухал бомб байсаар ирсэн бөгөөд булангийн совд гээддэг. Газрын тосны нөөцөөрөө дэлхийн 7-дугаарт, байгалийн хий нөөцөөрөө 18-дугаарт ордог. Кувейтийг Ирак эзэлсэн тохиолдолд хэрэглэгчд болох Америкийн нэгдсэн улс зэргүүтэй барууны орнуудын эрх ашиг хамгийн түрүүнд өртөх болно. Жилийн дараа үүнд барууны орнууд нэгдэж Персийн булангийн дайн эхэлсэн. Амбицтай Садам энэ дайнд бүрэн бүтлгүдэж Ирак бүрэн ялагдсан билээ. Садам өмнө нь Иран Иракийн дайны үеэр Америкийн нэгдсэн улстай дайсагнаж байсан бол одоо асуудал хамгийн хурц үедээ ирэв. Гэхдээ тэр энэ үед гэрээсээ зохсон охинтой гэдгээ мартсангүй. 1996 онд Садам Рагатын гэр бүлийг Ирак руу буцсахын тулд ийдэг үгсээр гуйж байсан ч ирснийхэн дараа 3 хоногийн дотор нөхрөөсөн салгав. Гэрлэлтээ цоцлуусны дараа Камил буудуулан нас орсон. Харин Садам үнийг санамсаргүй явдал байсан гэж охиндоо хэлв. Гэхдээ Рагат бүхнийг мэдж байв. Тэр эцгээ үзэн ядаж өшөө авахар шийджээ. Гэвч тэр эцгээсээ өшөө авч амжаагүй байтал бас нэгэн Иракийн дайн эхэлжээ. Ирак Америкийн нэгдсэн улсын эсрэг тэмцэхийн тулд Европын холбоотой хамтран ажиллаж ам долларын газрын тосны төлбөр тооцооны загвараас ангижрахыг ирмэлсэн. Энэ хандлага нь Америкийн нэгдсэн улсын дургуцлыг хүргэснэ дамжиггүй. Бусад улс орнуудад үлгэр дуурайлал үзүүлэхийн тулд Америкийн нэгдсэн улс терроризмын эсрэг нэрээр Ирак руу цэргээлгэх ажлыг тэргүүллээ. Хэдийгээр Америкийн нэгдсэн улс шударга бус дайн явуулж байгааг дэлхийн нийт мэдж байсан ч Америкийн нэгдсэн улсын ноёрхол өдрөөс өдөрт хоримтлагдсаар хинч үнийг ил тод эсэргүүцэж зүрхэлсэнгүй. Америкийн нэгдсэн улсын сайн зэсвэлсэн аримтай тулгарсан Ирак аймшигт ялагдал хүлээв. 20 хүрэхгүй хоногийн дотор Америкийн нэгдсэн улсын арим Иракийн нийслэл Багдад руу дайрчээ. Харин Рагат хоёр дахь амьдралаа цөллөгт эхэлсэн. Тэрээр игч 9 хүүхдийн хамт Йордан руу зогцсон байна. Йорданы хан Абдулла Садам Хусейнаар багасаа бибинээ мэддэг байсан бөгөөд багасаа бибинээ биширч дэмжиж байсан. Одоо тэр найзынхаа охиныг гачигдж байгааг хараад тэр даруй Рагатад улс төрийг орогнол олгов. Тэр Йорданд орогнож байх үед нь түүний эцэг Садамыг баригдсныг мэдсэн. Аавынхын зургийг Америкийн нэгдсэн улсын цэргийнхэн газар чатааж үг хараад Рагатын сэтгэл хөдлсөн хിവэр байв. Эцсийн эцэс Садам хичнээн харгас хэрцгий хүн байсан ч охиныхоо аав хിവэр л байв. Тэр хэлэхдээ ах нар минь нас барсан. Аав минь шорон торогдож байгаа. Одоо би гэр бүлийнхэн төлөө босож тэмцэх ёстой гэж хэлв. Дараагийн жилүүдэд тэрээр зоригтойгоор гарч ирж, эцэг Садам Хусейныг өмгөөлөхийн тулд маш өндөр үнээр өмгөөлөгчдийн багийг хөсөлжээ. Хэргийг ялах найдвар бага байгааг тэр мэдж байсан ч эргэлдсэнгүй. Тэр хэлэхдээ хууль хүний эрхийг дэдэлж аавд минь шударга шүүхээр яллуулахад туслаасай гэж хүсэж байна гэв. Гэвч тэр юу ч хийсэн Садамыг аварч чадсангүй. 2006 оны 11-р сард Садамд дүүжлэх ял оноо. Шүүхтэр Садам сахлаа илбэж үзүүлсэн. Хин бүхэн үнийг анзаараагүйч энэ бол Садамын гэр бүлийн код хэллэг байсан. Агуулга нь манаахны дундаас хин нэгэн урсан өшөөг нь ав гэсэн утгатай байлаа. Уг оны 12-р сард Иракийн эрх баригчид Садамыг дүүжлэв. Садам цаазын тавцанд явахдаа надгүйгээр Ирак ямар ч үн цэнгүй гэсэн тэмдэглэл үлдээжээ. Америкийн нэгдсэн улсын утсан хүүхэлдэйн засгийн газрын засаглалын үед Ирак эмх замбараагүй байдалд орж ард түмэн хүнд хэцүү байдалд унсан. Террорист үйл явдлууд араараасаа гарч
лалын ус зэрэг террорист байгууллагууд бий болжээ. Рагадын хувьд хэдийгээр түүний зүрх сэтгэлд өшөө авалтын дүл дүрлдэж байгаа ч боломжоо хүлээх ёстой мөн үүнээс өмнө өөрийнхөө амьдралаар сайхан амьдрах ёстой гэдгийг тэр ойлгож байв. Тэр Амман улсын үнэт эдлийн сайтны гэрлэг сандыг хүлээн авч улмаар үнэт эдлийн дизайнер болжээ. Тэр их орон болон Аавда хүндэтгэл үзүүлж, Иракийн газрын зураг болон нийслэлд Багдад хотын байршлыг үндэслэн жижиг алмаацтай эрдний зүйлд уралсан байна. Хивийн амьдралаар амьдарч эхэлсэн ч Иракийн эрх баригчид эцгийнх нь үхлийн дараа түүнийг 2006 онд баривчлах тушаал гаргасан. Игтээ энэ үед тэр Амманд байв. Түүний шин нөхөр эхнэрийнхээ аюулгүй байдлыг хамгаалахын тулд мөн Рагадад 20 гаруй бие хамгаалагч томилсон. Хөөн хилээцэг хугацаа дуустал 11 жилиг зарцуулж 2017 онд түүнийг баривчлах тушаал хүчингүй болсон байна. Тэр Арабын Батнамаас ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдсөн ч ялагдсан. Америкийн нэгдсэн улс түүний гэр бүлийн Иракт очруулсан хор нөлөөг огтхонж мартаагүй. Магадгүй хизээ нэгэн цагт тэр үнэхээр эцгийнхээ зарилгыг өвлөө авч Иракийн далбаагүйч Америкийн нэгдсэн улсын эсрэг фронтод зогсох болов. Одоо 55 настай Рагад Хусейн улс төрч нийгмийн идэвхтний ажиллагаа хийсээр байгаа ба одоо ч Амманд амьдарч байна. Цаг нь ирэхэд тэр Иракийн аврагч болох уу эсвэл дараагийн Садам Хусейн болох уу? Олон ч хүмүүс түүнийг харж хүлээж байгаа ч. Бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэн дуулцъя.